За, сайн байцгаана уу? За, part 1-ийг үзсэн үү? За, тэгээд одоо part 2 Хийж гин. Хийж гин, окей. За, ярьж манай найз part 2. Би сор. Чи эхлүүлчих одоо. Би сууж байгаа. Ямар хэцүү юм бэ? Яг ингэ бэж да. Аа, за. Окей. За, окей. Өнөөдөр бүгд юм штэ. Мм. За, болно. За, ямар ч та нар зуны улирал ч юм уу хүүхдийн баяраар үсээ гоё соруулмаар байдаг байгаа байх. Хэрвээ үсээ соруулвал үс чинь гэмтэх учраас энэ бичлэгийг хийж байгаа юм аа. Сонсогдож байна уу манайхаа? Энэ эднэрийг түрхвэл үс чинь гэмтэхгүй. Учир нь энэ нь зүгээр үсэнд түрхээд шууд угаахад л арилждаг учраас маш сайн нөгөө нэг үс гэмтээхгүй. Одоо бүгд ямар ч туршиж үзье за юу. За, би ямар ч ингээрээ харуулахгүй байхаар шийдсэн. Сонсуулахгүй байхаар шийдсэн шүү. Яагаад гэвэл энэ сул сонсогдож байгаа ч гэсэн барихад аймар хэцүү байна бид хоёрт. Одоо энэ шууд ингэж. Тэр тэгээ яг дараагийн 2 part 3 дээр яг тэгж. Одоо тэгчихүү хоёлаа. За, түр зур зогсоогоо. За, би зүгээр аваад ирье. Уус. За, зогсооцгоно. Зогсоосон юм уу? Окей. За. Тэгээ түр зур ингэж. За, зүгээр ингээл байлаа за юу манайхаа. Ингээл байлаа заа юу. Ундааны сав дээр тогтоос аюу гоё арга билээ. За. За, би ингээл тогтоох юм аваад ирье. Oh my gosh. Ариунагийн найз байна. Зуслан танилцсан лагер дээр. За, аваад ир. Амралт дээр. Би Ариунаг гэж мэдэхгүй байсан юм аа. Тэгсэн чинь Ариуна аа чамд яг Чи юу яриад байгаа юм бэ болооч дээ. Хэлсэн юм аа. За, юу вэ? Бэж энэ дээр тавиач. За бэж аа. За, ингэж жагаад байж байгаарай. Яа. За, окей. Эхлүүлье. Юу вэ? Энийг найз хамгийн амар нь болохоор шууд хатчихдаг. За. Энэ Fox маань яагаад юм байгаа аягүй гоё. Fox тийм үү? Байлгүй. Тэгээ та нарт iPhone чи Fox тийм үү? хаяг Instagram-ийн энд үлдээнэ. Энд үлдээе. Юу? Энэ үсний сорыг захиалах бол тэрийг Instagram биш нөгөө юу вэ? 9900 ч гэсэн Facebook. Ямар амар үнэтэй. 19944 199 гэж бол шүү дээ. Дуустал энийгээ ингээд эргүүлнэ. Таглахын тулд ингэж эргүүл. Аа, таглаа ингэ нээж байгаа. юм байгаа шүү дээ. Энүүгээр нь ингэж түрхэд Түрхэд гэж одоо ер нь бол будаг нь ингэж одоо сорлох хатаах гээд. Тэгээ би эхний хоёр бичлэг дээрээ жоохон сандруу байгаа. Яагаад гэвэл миний анхны хоёр бичлэг учраас. Тэр нурцсан байшин руу явж болохгүй шүү. За. За. Хой. Хой цааш. За, түр зур байж байгаа. За, ямар ч сая зүгээр хүн илчлээ за юу. Юм яах юм? Наранд аягүй сайн За, байж. гэрлэн За, тоглоцгооё, тоглоцгооё, тоглоцгооё. Яах ч юм. Тоглохгүй тоглохгүй яах гэдэг байгаа. Энэ нэг одоо айлын хүүхдүүдтэй явж байгаа болохоор энэ аймар гайтай байна тий. Айлын хүүхэд таньдаг хүн чинь бай. Айлын хүүхэд л эзний. Манай аавын найз юм. Дууслаа яана энэ дууслаа гэж санаа зовох хэрэггүй. Бас аймар удаан дуусдаг. Энэ бичлэгээ дуусгачхаад дахиад нэг бичлэг хийнэ. Ямар бичлэг вэ гэхээр ер нь бол бид хоёр одоо бие биенээсээ яг. Яг ийм юу хүмүүс идэв шүү дээ, нөгөө ийм сэтгүүлч хүмүүс идэв шүү дээ, тэрэн шиг одоо ер нь бол чи надаас одоо сэтгүүлч хүн шиг надаас одоо асуу шүү за юу. Яг асууж байгаа вэ гэхээр одоо чиний тэр subscribe чи хэд байна, хэр байна гэж мэгээ те. Яг сэтгүүлч шиг байна шүү за юу. Аа, okay. Okay. No okay гэдэг үг санаанд ороод шууд л хэлчихье. За хөө okay гэсэн бол okay. За би ямар ч энэ бичлэг ордон тусгай сэтгүүлчээр ямар байна. Микрофоноо яг ингээ голдоод тавь шүү дээ яг ингээд. Okay. Ингээ хариул. Гадны бичлэг. Энийг жоохон гүйлгэвчгүйгээ би бичлэгээ аймар хурдан хиймээр байгаа учраас нөгөө цаг ядаж гарахгүй одоо бараг унтах цаг болчих. Ингэдэг юм аа. За байж. За ингээ гүйлгэж. Оо байж. Хоёр үлдээ хоёр болох юм уу? Oh my gosh, oh my gosh. За би өөрөө яа. Дуусч байгаа энэ талаар төгсгөлийн За, okay. Майк. Гэхдээ энэний үнэ нь бол 19 мянга болсон дээр айгүй тийм болов байгаа. Уучлаарай guys. Уучлаарай, би хурдан бичлэг хиймээр байгаа учраас ингэж байгаа шүү. Мэши байна мэши. Майк. Хөөрхөн майк. За бай. Анин бичлэг хийж юм за юу. Чамайг харуулъя за юу. За байж. За энэ бичлэгээр нь дуусгачихъя. Тэгээ та нарт юм харуулъя за юу. За энэ бичлэгтээ мартаж би 10-аас 9 оноо өгнө. Яагаад гэвэл айгүй гоё. Манай дүү байна. Сайн үгээрээ. Сайн уу? За надад буугаарай. Битгий энэ дээрээ энэ бичлэг хийх чинь за юу. Чи энэ гэр дотор орох юм уу? Гадаа суух юм уу? За энэ гэрлээ явъя. Нэшэр дахиад сэтгүүлчийн бичлэгээ. Надад илүү ая янзын тавьж болох уу? Аа. Мэн. За мэ..